Йоо, нээрээ яасан гэж? За, Нөгөө нэг залуутайгаа уулзахаар болсон байхгүй юу? За, ямар нөгөө нэг яриад байсан дажгүй гэсэн залуутайгаа юу? Тий. Тэгсэн чинь нь штэ тий. Би ирж авах юм болов уу гэж бодсон байхгүй юу? За. Тэгсэн чинь дундаа уулзъя гэдэг юм даа. Йоо. Йоо, тэгээд арай гээд очсон чинь намайг урагшаа ч яв, хойшоо ч яв. Ертөнцийн зүгээрээ ийшээ тийшээ гээд байдгийн. Тэгэл надад бүр аймар тэнэг. Намайг одоо зүг мэдэхгүй гэдэг юм шиг санагдаад. Тэгээ больчихсон шин. Уулзаагүй. Зөв юм болж минь. Хэвээ одооны залуучууд нээрээ бүр ирж авахгүй мэж урагшаа ч яв, хойшоо ч яв гэж загнаад ах юм. Болж минь. Шээ сонин залуу л байсан биш үү? Найзын төгөл заяа чамд зүг чиг мэдэх аймар амархан арга зааж өгөх үү? Тийм л та. Тийм л та. Ерөөсөө амархан байхгүй юу? Одоо чи эдгээр хаашаа хараа сууж байна? Тэгэхгүй одоо баруун юм уу зүүн тал руугаа л хараа суучих шиг. Чи хоёр ерөөсөө урагшаа хараа л сууж байгаа байхгүй юу? Аа. Чи хоёр нүүр хаашаа харна, тэр чинь урагшаа л гэсэн үг. Тийм үү? Тийм, ийм амархан. Одоо даг цаашаа харна, тэр чинь хойшоо л гэсэн үг. Дагзаа дагаал хойш явчихна. Тийм үү? Тийм. Чам хэн тэгж хэлсэн яриаггүй ойлгох. Гэм хэн чамд ямар хамаатай. Чи зүгээр нэг юм сураад авах бод заа юу. Тэгэл одоо чамайг баруун тийш яв гэх юм бол чи баруун бичдэг баруун гараа дагаал явна. Энэ чи баруун зүг гэсэн үг байхгүй юу? Би энэ гараараа бичдэг. Тийм, чи ингээл баруун гэсэн үг. Чи энэ гараа дагаал баруун тийш явчихад болно. Оо за. Ерөөсөө ийм амархан. Чи тэгэхдээ мундаг юм аа. Яаж энэ миний мэддэг байна? Лаг байгаа зү. Харин эртхэн чамаас асуусан бол нөгөө краш таа уулзчихгүй юу? Тийм, найзаас залгаад асуусан бол найз нь чиглүүлээл орхино шүү дээ. Нээрээ. Ерөөсөө л ийм амархан. Одоо чи алдахгүй. Тийм ээ, амархан юм. Гайгүй юм биш те. Тийм, ингээл болоо ерөөсөө. За. Явъя. Тоглоо ойлаа. Хөөш тэг өчигдөр яасан юм? Йоо, харж байсан чинь нөгөө залуу чинь бүр тэнэгтээд бөөн лай болсон шүү дээ. Дими юм дими. Димэрлах бүр дими гэж хэлсэн шүү дээ найз нь. Харин тийм ээ, худ худ. Ер нь бол залуучууд бүтэхгүй. Хөөе хөөе. Мөнгө яачав? Аль түрүү ирж ийн гэвэзтэй. Харин тийм. Өө, тэнд байж. Оо зогсчлаа. Залга даа. Димитлээ алга болж байгаа наа чад. Одоо төөрчнөө тэгээд. Байна уу? Байна байна. Би насаар нь ороод ирчлээ. Одоо хаашаа явах юм? Харж ийн харж ийн харж ийн дээшээгээ яв дээшээгээ өгсөөд дээшээгээ яв. Юу дээшээгээ би энэ чинь ингээд дээшээ үсрээд үсрээд явах юм уу? Чи хөө баруун тийшээгээ ирээ. Баруун чинь аль нь лээ? За. Мөн баха. Баруун мэдээ. Баруун тийшээ яв. Яваад байгаарай. За. Оо үгүй хар мал минь ээ. За зогсжээ очиад авъя. Очиад авъя. Яг наанаас хөдлөхгүй зогсоорой. Очиад аваа. А би очиад ирье заа юу. Бүтэхгүй нээрээ. Йоо зүгээр анханаас л аваад. Юу гэсэн үг чи? Үдээ том болчхоод ганц зам болоод ирэхгүй. Мөнгө одоо дандаа ингэнэ очиод зогсчихно. Тэгээл төөрчин. Зүг чиг ч мэдэхгүй бүр. Нэг настай хүүхдээс долоогийн дор. Хөөе. Энх чинь тэгж ярьвал надад зүг зааж хүсье за. Хэн заасаа? Энх чинь. Йоо. Ээ чааваас та чааваас зааж өгж байгаа нь тэр. Заалгуулж байгаа нь царай энэ вэ. Ийм л юм болно штэ нэг чингээр заалгуул. Энх чинь тэгээд чамд юу заасан юм? Нүүр чинь хаашаа харж чинь тэр чинь урд зүг. Дагзан хаана тэр нь хойд зүг. Аль гараараа бичиж чинь тэр чинь баруун зүг гэж надад зааж хүсье заа юу. Баруун гар нь аль гинэ? Энэ би энэ гараараа бичдэг. Йоо. За хэдүүлээ тэгвэл урагшаа явах уу? Тэгээд урагшаа явъя да. Урагшаа явъя. Урагшаа. Эднэрийн зүг мэддэг нь тэндээ л юм багц. 3 days later. Хөөе. Урагшаар та. Аймар гоё сэлэмг харагдчих те. Хөөе хөөе. Энэ чи урд зүг биш юм байлээ. Найз нь зүг чиг мэддэг хүнээс асуусан. Энэ чи ерөөсөө урд зүг биш юм байлээ. Ийшээ урд зүг, ийшээ хойд зүг юм байл шүү. Тийм баха. Мө тэнэг. Би чамаас олж ямар тэнэг байдалд орсныг чи мэдэж гин үү? Би чиний галзуу найз, би чиний халамцуу найз, би чамайг гониг шахад дагуулж яваад хамт найз, Facebook-ийн 500 найз, зарим нь бэ таних хүн байна. Чамайг дагаад явбал гэртээ.